Чи хүний хажууд нь гिच юм. Эр нөхрөө тэгдэг юм. Аа? Чи хараад инээгээд шүү дээ. Инээгээд идэм юм. Энэ үсээ ингээ бооц шоолоод байгаа юм уу? Чи бүр урлах гэж байгаа морио яг. Яах юм бол гэсвчтэй. Чи яаж холдолтой? Чи би эхнэртэйгээ уулзъя. Хараа. Чи яах гэж ирсэн? Харин та хоёрыг авах гэж ирлээ. Харин одоо бүх юмыг ойлгосон хараа тхөө. Одоо харин ахиж архи уухгүй. Тхөө. Харин надад хоёроо жаргаана. Хоёлаа элэг хүйтэн сайхан амьдралд хүүхдээ өнчрүүлж болохгүй сте тийм үстэй хараа. Харин ус түлээ нүүрс одоо бүгдийг нь бэлдсэн байгаа. Одоо харин хоёроо бид жаргаана. Тэгээ авах гэж ирлээ харин. Одоо харин бүгдийг ойлгосон. Олон сайхан жаргалтай амьдрая. Хөгшөө. Чамд баярлалаа. Миний эхнэр хүүхэд хоёрыг дулаахан байранд хоололж ундлаа байж байсанд баярлалаа. Одоо өгшин чи эхнэр хүүхэд хоёрыг аваад явлаа. За хараа явъя л да төхөө. Би гэртээ харих юм бол ажилд орно. Ажилд орно. Хүүхдээ хараад гэртээ сууж чадахгүй. Тэг тэг нэр тэгэлдээ. Харин өдөөнс ээжийг дуудчих. Тэгээ хоёулаа зэрэг ажил хийгээд амьдралаа сайхан босгоё зэрэг цалинтай тийм ээ. Тэр араа. Өнөөдөр би ажлын ярилцлагатай. Хэдээс? 3-аас. За тэгвэл яв тэг тэр лүүгээ яв яв. Харин гэртээ хүүхдээ хараад хоол хийгээ байж за. Сайхан. За тэгвэл яваарай. За баярлалаа хөшөө. Сайн байна уу? Сайн сайн. Юу, зарын дагуу ирсэн? Аа, тэнд маань менежер очиж болчих. Аа, за баярлалаа. За баярлалаа. За ажиллаа эцгэн шүү, ажиллаа эцгэн шүү. Би энэ та нарыг нь бараа дүүргээд гэж хэлээ үсттэй. Сайн байна уу? Та. Сайн байна уу? Сайн сайн. Юу юм бэлээ? Нөгөө зарын дагуу явж байна. Ямар зар? Ажилд авна гээд. Хэн тийм зар тавьсан? Мэдэхгүй шүү дээ. Би юу? Мэдэхгүй. Тийм бол дагаа яв. Манайх ерөөсө хоёрхан дөрвөн үйлчилдэг. Чи чадна эсвэл чадахгүй. Чи чадах уу? Чадна чадна. Чадна гэвэл дагаа яв. Манайх 10,000 нэр төрлийн бараатай. Энэ бараа болгон давтагдахгүй. Бүгд өөр. Би сая хэд гэсэн? 10,000. А? 10,000. Зүг бай. Дагаа яв. Энэ бараа болгон нэг ширхэг болгон нь 10,000 гулаа 1800 төгрөгийн үнэтэй. Чи итгэж гин үү? Юу, итгэж гин итгэж. Аа? Итгэж гинэ? Итгэж байгаа бол дагаа яв. Одоо жишээ нь би чамд танилцуулъя л да. Энүүгээр цэцгийн сав, шил шаазан эдлэл, гэр ахуйн бараа, ахуйн бараа, гоо сайхны бараа, бэлэг дурсгал, хүүхдийн тоглоом, цахилгаан бараа, USB чамд хэрэгтэй юм болгон энд байна. Итгэж гин үү? Дагаа яв. Би өөрөөрөө бахархдаг юм аа. Би өөрөөрөө чин сэтгэлээсээ бахархдаг. Яагаад би өөрөөрөө бахархдаг вэ? Ийм том дэлгүүртэй болох юм болов уу? Үгүй. Би энэ их хямралын үед, энэ их инфляц, энэ их үнийн өсөлтийн дунд би ард иргэддээ 1800 төгрөгөөр ийм олон төрлийн бараа түгээж чадж байгаагаараа би өөрөөрөө бахархдаг юм. Ёстой мундаг юм аа. Танай гэр чинь хаана? Манайх Бөхөргөнд. Бөхийн өргөө. Аха. Гэртэйгээ ойрхон ажилламаар байна. Тэгэл та. Манайх Бөхийн өргөө, сансрын түнэл,. Цайз 16, хороололт 2 гээд нийт 5 салбартай. Би сая хэд гэсэн? Юу 5 гэсэн юм болов уу? Зүг байна. Агаа юу. Чи сая юу ойлгосон? Юу танайх 5 салбартай буф бараа 1800 1000 төрлийн бараатай. Тэгээд шаазын эдлэл, аяр таваг, гоо сайхан хүүхдийн бичиг хэрэг мэрэг юу лээ? Мөн үү? Баяр хүргэе. Манай тавтай морил. Баярлалаа хаа. Би хичээнэ. Наган дээр мөмбөрүсэг Зүгээр мөөлж байгаа л удаад байна шүү дээ. Хүн үлж жоох. Ээж нь ирээд авчнаа. Чи гэхдээ яаж тэр хүүхнийг гэртээ авч ирэв? Хүүхэн тийш тийм бузрын хүүхнүүд ер нь чанга гараар ойлгож байгаа зүгээр. Ойлгоотой шүү яав гэж. Их ирээ чи тэг За нэг орчих хоёлоо. Нэг орчих. Тулаад байна. Оо нэг чирч. Аа миний хань орж ирсэн. Хань ирж. Үнси. Үнси. Чи одоо уухгүй гэсэн яасан бэ? Харин нөгөө өмгөөлөгч маань ирээд тэгээ харин ганц өдөр яах вэ? Үгүй энэ хүн чи юу хийж байгаа? Энэ нөө танихгүй. Чинь харин багын найз байхгүй. Та таньдгүй юм уу нөө? Харин багын найз. Чи бүр нэг арчаагүй маа. Арчаагүй. Энэ нөхөр энэ нөхөр арчаагүй гэж шээ ямко. Чи толгой дээр гаргацсан байна даа чи наа хүүхний. Хураач дээ чи. Хөө чи дуугүй бай. Чи над нэг юм аваад эндээс гар яршиг зүгээр. Чи Нааг найз нь өөчлөн шүү дээ ямка. Би явъя. Миний найз зүгээр байж. Зүгээр тайван сууж. Энэ чи миний гэр шүү дээ. Байж би бай уус байж. Чи гэрээ эзэн шүү дээ чи. Чи хүний хажууд нь гिच юм. Тэр нөхрөө тэгдэг юм. Аа? За. За та хоёр минь яаж байна? Чи над нүдээ яачихсан. Яах вэ? За зүгээрээ зүгээр байж. Хөш. Ой. Аа. Оо оо. Чи яагаад юм шүү? Би унтаж амарч байгаа юм шүү. Харин тийм ээ. Э энэ чи хээ энэ хээ. Энэ авч яваад нөө балаа юм нөө. Би чам хүүхд өгч байгаа заа. Ой чи надад юу гэж хэлж авч явлаа? Санаж байна. Чамд одоо хүний амьдрал ямар Хамаагүй юм нөө. Нээрээ л хамаагүй шүү дээ. Хамаагүй юу аа? Ой ой. Чи юу? Хууль гэж мэдэхгүй юу яа? Ой. Яаж. Чи ахиж манай дөрөв биш юм уу? Нэ хүүхдээ. Хүнд ингэж хамаагүй гар хүрч болдог юм уу? Би хуулиар явна заа. Би шүүхэн би явна. Яа..